Hello. Юу яцгандаа? Бүрхэн бас том чимшиг мэдээтэй ирсэн байгаа. Анх удаага өөрийнхөө Albiesны мерчүүдийг буюу Albiesны бүтээгдэхүүнүүдийг гаргасан. Бишээ, гарах гэж байгаа. Гарж байгаа ч юм уу. Grammy-ийн Podolk тэгээд цамц тэгээд усны сав, mouse pad тэмдэг мэмдэг гэдэг нэг тийм хөөрхөн жижиг сажиг хүний хэрэглээнд хэрэг болохоор юмнуудыг би Albies-аар гаргаж байгаа хгүй. Тэгээс яг би гаргаж байгаа хин хашийн. Гаргая гэсэн чинь ганцаараа бол тийм юмнуудыг чинь гаргана гэдэг чинь аюу хэцүү юм билэ. Тэгээд гэр үцэг юм нэг сайтын хүмүүстэй хамтарж ягаад анхныхаа Albies-ны бүтээгдэхүүнүүдийг гаргаж байгаагаа яг одоо зарлж байна. Хүү. Хөгний ингээд айгуу салют мэлют буудаад айгуу дэжгүүл юм болох гэж утсан чинь зөвөр ингээл зарлчдаг юм байна л да. Ямар мерч гаргаж байгаа, яаж байгаа, яаж байгаа загварыг чинь харья л да. Хаашаа орч худалдаж авах юм бэ гэх юм бол би эхлээд ямар ч зүйл талаар мэдээлэл өгч зөө. Гэр үцэг юмны хамт олонтой хамтарч ажиллаж байгаа болохоор мэдээч гэр үцэг юмны сайтаар зарагдана. Линкийг нь та бүхэн description хэсэг дээр оруулчин. Тэгээ тэрэн дээр дарж ороод тэгээ гэр үцэг юмны тэгээд ийм хашилт тэгүтэй Grammy-x гээд дараад орно. Гэхдээ манай бүтээгдэхүүнүүд 2021 оны 5 сарын 31-ний хідэн цагаас эхлээ 14 цаг буюу өдрийн 2 цагт яг онлайнаар доор гарч байгаа эсвэл бичлэгний доор байгаа линкэн дээрээс зарагдаж эхлэх болно. Өдөр судар товлоод байгаа бэ гэх юм бол амар сонирхолтой юм байгаа зөө. Хамгийн дөрөнд худалдаж авлаа гэж бодё зөө. Миний бүтээгдэхүүнөөс одоо чинь нэг Podolk гэж юм уу те. Хамгийн дөрөнд худалдаж авсан хүний Podolk-ных нь яг энэ шилэн хүзүүнийх нь байна. Одоо энэ бол кидалт байна л та. Яг энэ шилэн хүзүүнийх нь энэ дээр 001 гэд сер дугаартай тийм Podolk очих байгаа. За ингэж явж явж байгаа л 99 100 гэл тэгэл лимитэд төлбөрүүд нь бол дуус чинь. Төрүүлж авснаа нь төрүүлж дугаарыг авна. Тэгтээ 100 хүртэл. Тэгэхэр ч юу вэ? Энэ Podolk-нууд чинь 100хан ширхэг гараал тэгэл цаашаа зарахдахгүй юм уу? Юу болоод байна гэж санаа зовж явах. Бас хэрэггүй. Яг уу. Үнэхээр яг тухайд наах боломжгүй хүмүүс авах юм бол манай энэ бүтээгдэхүүнүүд 5 сарын 31-нээс эхлээд 6 сарыг дуустал зарахдах байгаа. Тэгтээ эхний 100 хувилбар нь дуусчих юм бол 100-аас цаашаа ямар нэгэн тийм таагүй зүгээр энгийн хувилбарыг худалдан авах боломжтой л болно гэсэн үг. 2021 он болж байна. Одоо өөрөөсөө онлайн цахиалаг, онлайн худалдаа авалт хийж чадна үстэй тий. Тэгээд монголоор бичээд бүх заавар маарн байх болохоор би яг яаж худалдаж авахыг нь бол нарийн ширийн зааж өгөхгүй та бүхэн уншаад тэгээд өөрөөсөө худалдаж аваарай. Тэ мэдээч 5 сарын 31-ний 2 цагаас зарагдаж эхэлнэ. Тэгээд тэрнээс хойшоо яг 100 ширхэг limited edition тэгээд тэрнээс хойшоо зөвөр энгийн хувилбарууд яг 1 сарын хугацаанд зарагдах байгаа. Тэгээ өнөөдрийн энэ бичлэг маань ингээд дуусчихгүй хэдүүлээ яг бүтээгдэхүүнүүд яг бодит байдлаар нь хамстаа unbox хийж үзэх болно. Ингээд unbox хийцгээе. Ер нь ягаад unbox гэж ярьдаг вэ? Unbox гэж ярьж байгаа бол нэг мөсөн англиараа л яриачтэй тийм бичтэй Grammy-x. Монголоор ярьж ивэл яг монголоор л тэр чигээр ярил л та. Ингээд хэдүүлээ энэ удаагийн бичлэгэн дээр өөрийнхөө гаргасан бүтээгдэхүүнүүдийг хамтдаа хайрцагнаас нь задлан үзцгээе. Өнгөрсөн намар би нэг бичлэгэн дээр интернэтэд өөрийгөө төлөөлүүлэх тийм дүрийг хамтдаа зурцгаая гэдэг нэг тийм эвэртэй бамбруш шиг амтнд зурж исэн. Тэрийгэ улам хөгжүүлээд дизайнеруудаар зуруулаад амтныхаа нэрийг бид нэр тухайд Grammy гэж нэрлсэн. Тэгээ тэр амтныхаа нэрээр анхныхаа бүтээгдэхүүнүүдийг гаргаж байгаа байхгүй юу? Тийм болохоор энэ ягаан амт нь бол намайг төлөөлнө Grammy гэдэг нэрийн амтныхын нэр. Тийм болохоор яг өөрийнхөө Grammy-x гэдэг нэрээр би бас бүтээгдэхүүн гарах гэсаа жоох ихээдсэн юм л да. Ягаад гэх юм бол яг үндэ ингэсэн юм л да. Хүмүүс ингэж яг бүтээгдэхүүн гаргахдаа яг өөрийнхөө нэрийг ерөөсөө голцоо ашигладгүй л дээ. Одоо жишээ нь Justin Bieber яддаг лээ. Dream House гэл амар өөрөө брэндтэй те. Тэгэл хизээ нэг Justin Bieber гэсэн Podolk хүмсэл яддаг гэсэн Justin Bieber. Тэгтээ яг уу энд минь брэнд мэрэнд ч болоог үлтэй. Тэгтээ яг уу брэнд болж магадгүй гэж бодоод ингээд Grammy гэд нэрлсэн аахгүй. Бүх юмаа нэг дор багтааж тэгэж зарж байгаа тийм хөлбөр юм уу? Тэр нь тэгтээ яг бүгдийг нь тус тусад нь авахаас илүү хямдхан үнэтэй. Гэхдээ илүү онцгой боломжийг та бүгдэд санал болгож байгаа. Тэрний үүгээр та миний бүтээгдэхүүнүүдийг яг all in one хөлбөрөөр нь авах юм бол төрүүнхтэй адилхан 1-10 хүртэл хөлбөрийг тэгж авах боломжтой гэсэн үг л дээ. All in one хөлбөр нь тэгтээ 10хан ширхэг гарч байгаа гэсэн үг. За тэгээд ямар давуу талтай юм бэ гэх юм бол төрөө хэлсэн арай хямдхан болно. Тэгээд дээрэс нь 1-100 хүртэл биш 1-10 гэсэн тооны хооронд тийм тусгай тэмдэгтэйг авна. Тэгээд дээрэс нь постэр зураг үнгүү авна. Тэгээд бас нэг нэмж хэлэх юм нь болохоор та бүхэн all in one хөлбөрийг авах юм бол би өөрийнхөө биеэр өгөх байгаа.
тэдэн сарын тэдний өдөр нэг удахгүй тэр өдөр тэр газар ирээд аваарэ гэд танд ингээд хэлэх хэрэггүй. Тэнгүүд тэр газар нь очиход би ингээд сууж. Тэгэл оо за худалдаа авалт хийсэн юм уу мэй гэж ингээд юм нөхөх байхгүй. За тийм ээ энэ бол Грэмиксийн гаргаж байгаа Грэмо бүтээгдэхүүний баг хамгийн анхны хуулбар байна. Баяр үргээ. All in one хуулбарт нь юу багтж байгаа юм бэ гэх юм бол энэ заяо. Энэ бол хүүди байгаа. Бусад юмнууд нь энд байгаа. Тэгэхээр all in one буюу бүгдийг нь багтаасаа хуулбарыг миний гараас авахыг хүсэж ивэл яг ингээл би ингээс оч яах гэж ингээс оч. Энэ Potter Mosque дээр хайрцаг савлгаан байгуулахаас дэзгүүлэл юм байна. Би өөрөө бас нарийн ширээний үзээгүй явж байгаа. Би зүгээр бүтээгдэхүүнүүдийн туршилтын хэлбэрийг харсан. Энэ бол яг Albus-ны хэлбэрүүд байгаа. Ингээд хамтдаа All in One хэлбэрийг авах юм бол ийм промо код дээр ирэх юм байна. Тэгээд 15% хөнгөлөлт идэх юм байна. Баярлалаа, худалдаа авалт хийсэнд баярлалаа гэсэн ийм бас бичиг ирэх юм байна. Одоо энэ нэг ийм бэлли гар байгаа. Энэ бол нөгөө манай Грэмо амтны маань ингээд гарахгүй. Тэгэл ингээд скитер гулгаж яагаад гараа углаад гипс түлцсэн юм байна тийм. Тэгэд манай бамбрууш гэх юм амтн жоохон сүүл үед гэнг болсон байгаа. Скит мискит ундаг болсон байгаа. За энийг арай. За ингээд постэр зураг. Энэ бол зөвхөн All in One хөлбөр төр ирнэ гэсэн үг. Special edition гэний. Ямар олон юм байгаа юм бэ? За энэ бол стикер байна. Nice. Тэгсэн нь дотроос пост карттай заяа. Вау! Хин гэж шилдэгтэй. Одоо монголоор одоо зүү одоо монголоор юу гэж нэрлэх юм бэ? Pin pack гэж байгаа юм бэ? Энэ юу юм бэ? Энэ чихэр юм уу хаашаа? Би бас зарим юм минь мэдэхгүй байна л да. Mouse pad. Зөврийн mouse pad байгаа. Тимч том хэмжээтэй биш. Гэхдээ ашиглахад бол үнэн дэг. Ингээд манай анхны Podwalk Grimo. Тийм ээ. Энэ бол манай миний нөгөө нэг тэр бичлэгэн дээр зурж ирсэн амтны сайжруулсан хэлбэр гэх юм уу. За энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ бол юм уут байгаа. Энэ дотор юу ч хийгээд авч явна. Авч явж болно. Тэгээд дараагийнх нь бол усны сав байна. Тэгээд одоо зум болж байна те. Усны сав хэрэгтэй болол яг одоо Грэмогийн усны савыг цахиалж аваарай. Тийм ээ. Энэ бол бидний гарах гэж бүр хамгийн их хөдөлмөр гаргасан бүтээгт хүн байгаа. Яг го бусдын дээр нь гаргасан л та. Гэхдээ энэ бол бүр хамгийн их хөдөлмөр зарсан гэх юм уу. Өөрсдийн гаргасан мерч буюу бүтээгт хүний хамттай танилцгааж байна. Тэгээд энэ бол хууди. Хууди. Тэгэхээр бид нар бүтээгтүүн гаргахдаа ингээд Grimix-ийг үздэггүй хүн байсан ч гэсэн ингээд унаач ямар дэжгүй замцсоо гэд сонирхчихоор хэмжээний тийм байгаасаа гэж хүсэж гаргасан тийм болохоор бүтээгтүүнүүдийн чанар болон завгүй энтер бол нэлээд дэжгүй байгаа гэж бодож байгаа. За эн чинь юу юм бэ? Энэ бас юм захад шиг боттой юм бэ? За энэ бол Podolk-ны маань нэг хөлбөр нэ бас. Тэгэд хойно. Вау. Вау. Тэгэд мэдээж та бүхэн ихний 100 худалдан авах чинь нэг болох юм бол яг нөгөө нэг номерийнхаа дагуу ийм limited merchandise гэдэг тэгэд ийм тоотой хэлбэрийг авна. Тэгэд би болохоор өөрөө бол 000-ыг авч байгаа. Тэгэд хамгийн ихний худалдаа авсан 001-ыг авна. Дараагийнх нь 002-ыг авна гэх мэтээр явна. За дахиад нэг бодолтны маань загвар байна. Simple хэлбэр. Тэгэд хойно. Энэ бол энгийн хэлбэр гэх юм уу? Хойноны зургуу бодолт гомсхийг хүсэж байгаа хүмүүс зөөрүүлсэн. За тэгэд миний ярьсан юмнуудыг ойлгосон баг гэж найдаж байна. Бүх юмнуудыг энэ заавал начи ингэж all in one-аар нь худалдан авах шаардлагагүй. Нэг нэгээр нь худалдаж онлайнаар худалдаж аваа тэгээд гэртээ өргүүлж болно. Тийм болохоор та бүхэн ганцхан энийг худалдаж аваад гэртээ өргүүлж болно. Эсвэл ганцхан mouse pad, эсвэл энэ хоёрыг нийлүүлээд ч юм уу. Эсвэл ганцхан podcast ч юм уу ингэж энийг худалдаж аваад гээд ганц ганцаар нутгаж авч болно. Бүтээгтүүн гаргасан дээр ямар ч хэсэн баяртай байна. За тэгээд нарийн ширнийг нь өөртөө ингэ үзхийг хүсэх юм бол онлайн шопингийг яг одоо та бүхэн доор гарч байгаа линк руу ороод эсвэл description хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод хийгээрэй. Бүх нарийн сайзны мэдээлэл, бүтээгтүүн болгоны мэдээлэл, бүх нарийн шир юмнууд тэнд байгаа. Би бүгдийг тайлбарлах гээд яах вэ? Намаг үздэг бол энэ удаа анхны юмнуудыг маань та бүхэн бүгдээр хутлаж авсаа гэж хүсэж байна. За удахгүй уулзцай. Bye.